бас нэг алдаа залруулах хэрэгтэй. Би үг нь үг хэлэе гэж бодоггүй байхгүй. Асуулт асууж хийж бодоггүй. Байнгын хороо яах гэж байдаг юм. Би байнгын хороон дээр асуулт асуугаад үгээ хэлчихсэн. Ягаад миний санал мандалыг тэр дүнлэмтэд уншихгүй намаа хасчихдээ. Би хурлын гишүүн биш юм уу? Би байнгын хороон дээр суухын ачаалалгүй байхгүй. Тэгэхээр та одоо надад алдаагаа засаад миний хэлсэн санал дүнүүдтэй бүгдийг нь оруулаад дахиад эндэр дээрээ уншвал. Та нар юу хууль зөрчихөө байлдаа. Хууль зүйн байнгын хорооны дараа хуулийг зөрчихөөр энэ Монгол улс юу болдгийг. Би өөрийнхөө нөгөө хэлсэн сандыг эндээс уншчих юм байх гэж зөндөө суул. Тэгвэл нөгөө бүйдэгч хасаа хийц. Ингэхгүй шүү. Та наадхаа одоо засаад засуулаад уншуул да эндээс. Ийм замбраагийн хурд их хурл гэж байд юм. За би тэгээд одоо энэ нэгэд миний сандыг уншиг юм чи би дахиад ярий. Байнгын хорооны хурл дээр ирсэн юм яа. Хөөе. Одоо маш муу юм болж эхэллээ. Монголын энэ Монгол улсын энэ сонгосон сонголт ардчилд аюул учруулчих. Оо зүгээр дураараа хэдэн нөхдүүд гарч ирээл их хурлын гишүүд тэрнийг санаачилж болохгүй. Ерөнхийдөө чинийг санаачилж болохгүй. Ийм юм ер нь хаа байсан. Яхаараа хүний унган ирэх, их хурлын гишүүний унган ирэх хүн санаач ирэхэд талддгий. Монгол улсын бүх ард түмнээ сонгогдсон ерөнхийлөгчийн хүн санаач ирэхэд яхаараа халддгий. Одоо наад үндсэн хууль ч өөрөө зөрчилтэй байхгүй. Бүх ард түмнээ сонгогддог байгаа ерөнхийлөгчийн хүн санаачлах эрхийг хааж болохгүй. А та нар парламентд сонгогддог ямар нэгэн хязгаарлагдсан бол бүрэлдэхүүнээ сонгогддог байсан бол болно. Битээ ингэж юмыг махчилж ингэж арчлаа сухарч. Тэгэхээр бүх ард түмнээ сонгогдсон төрийн тэрбум хүний хууль санаачлах эрхийг юугаар шаах боломжгүй. Дахиад хөсвөл дахиад ерөнхийлөгчийн хаана сонгогддгийг нь өөрчилсөн цагтын тухай яа. Энэ унган зарчим шүү. Хоёрдугаар би байнгын хорооны хурд дээр ярьсан. Манай гишүүд бүгдээр уусаас хэлчих. Би Мөнхбаатар гишүүдэд санал нэг ба. Улсын хурлын хуулиар ерөнхийлөгч хууль санаачлах эрх хаа нэг юм юу байх вэ? Буруу. Дахиад нэг юм хэлье. Одоо энэ хурлын гишүүд та нар 60 хэдүүл болчихор оо их сайхан Тайван амглан сууж явах шиг байна. Би энэ Ганбатар гэд хэлээд. Хөөе танаа бүлгийн 11 би ми энэ Ганбатар Манбатар бүгдээрээ хууль санаачлах эрхгүй болсон шүү. Яагад гэж та нарт 5 сарын 13-нд орсон хуулийн хуулиарч нь ингэж байгаа. Алтын хуулиар санаачлаад байнгын хороогоор хэлэлцүүлээ. Байнгын хорооны гишүүд нь олонхын сандыг авбал чиний хэлэлцэх асуудалд оруулаад цааш явуулна. Тэгэхгүй бол байх. Ингэж хүний их хурлын гишүүний хууль санаач хэрэгт халдсан байна. Сайн Шпатер гишүү битэр ярьж байна. Хоёулаа энийг ядаж хүчингүй болгоё гэж худлаа ярьж тав. Тэ мэ? Их хурлын гишүү дэмжиж өгөр. Их хурлын гишүүний хууль ерөнхийлөгч байтугай их хурлын гишүүний хууль санаач хэрэгт халдсан байна. Энийг одоо яг өөрчилж өгмөр байна. За дараа нь эмч сах тарахтай ямар аймаг юм ярьдаг юм бэ? Ерөнхийлөгч өөрөө зөвшөөрсөн. Гэхдээ нэг 2-3 хүн хоорондоо юм ярьчихаар болдгийм үү? Энд чинь хууль эрхцүү гэдэг ойлголт байдаг. Үндсэн хуулийн эрхцүү тэнд юу гэж үчигдснээр юм явдаг болохоос биш. Хэн нэгэн хүн аа ингэж байгаа юм байна энийг өөрчилчих гэхээр өөрчлөнө гэдэг чинь үндсэн хуулийн эрхцүү зөрчиж. Одоо сүйдэн дээр ерөнхийлөгч буруутан болох юм байна л да. Өмнөх ерөнхийлөгч нар хууль санаачлалд эсвэл жоохон буруу юм байна. Би энийг одоо бэлчий гэж хэлсэн. Ингиж тайлбарлаж болохгүй. Та хууль зүйн байнгын хорооны дарга хүн. Энэ хуулийнхаа хүрээнд юм хийх хэрэгтэй. Арай хэтэрч байна. Өнөөдрөөс эхлээд их хурлын гишүүд би нэг мөрөөлмөр байна. Үндсэн хуулийнхаа сүр зарчим дээр юм хийе. Их хурлын гишүүний хууль санаачлах хэрэг ерөнхийлөгчийн хууль санаачлах хууль санаач эрхэнд битээс халдлаа. А ороод ирэхт нь олонлон унгаан л үзтээ. Дэмжихгүй байл л үзтээ. Яагаад юм хүний унгын ирэх рүү халддаг юм бэ? Энд чинь бол ардчлалаас өр. За юмц тарах. Тэр тодруулж хэлээ. За алтууи гүшүүнийг нэмэлт юм байна уу? За асуултын цаг. Яхара энэ бием цогт гэдэг дараа бүхний асуултанд ганцаараа хариулцдаг юм хэтэрхий мэрэгэн жарах болсон. Үндсэн хуулийн чим тайлбарлаад байх шиг тийм байхгүй шүү. Тэр үндсэн хуультай холбоотой асуудлаар ярих гэж байгаа бол үндсэн хуулийн чич мичил юм ярьдсан байгаад байнгын хорооны дараа үндсэн хууль тайлбарлаа суугаад байх тийм байхгүй. Ер нь тэгээ тэр өмнөх ерөнхийлөгчийн гаргасан алдаа шинэ ерөнхийлөгч нь тогтдог ийм юм хаана байдгийг. Харин энэ үндсэн хууль зарчим барил та. Парламент гэдэг чинь одоо ингээ ярьдаг газар юм байгаа үсттэй. Одоо гөр амын боохон л дээ. Тэгвэл энд ингээд их хурлаас
Артмын сонгогдож энэ суугаа хэрэг юу байгаа? Би зарчмын юм ярьж шүү. Улсын хурлын гишүүн унган ирэх, хууль санаачлах ирэх, ерөнхийлөгчийн хууль санаачлах ирэхэд огт халдаж болохгүй. Ганцхан байгаа шүү дээ. Олон жилийн барагтаас төсвийн хуулийн дээр нэг хурлын нэг гишүүн санаачлаад, хоёр гишүүн санаачлаад ингэдэг. За бид тавч ерөнхийлөгчийн хамгийн газар болон байнгын ороордоос асууж байгаа. Тэгэл хайгийн тийм байна. За бид тавч. Зя би хууль зүйн байнгын хороон даргын үед бас хууль зүйн байнгын хороогоор энэ ерөнхийлөгч хориг хилэлцэгдсэн. За мөн төрийн байгуулалтын байнгын хороо хилэлцэгдсэн. Би бас төрийн байгуулалтын байнгын хорооны гишүүний хувьд за дээрэс нь энэ дээрээ санал дүгнэлтийг уншсан гишүүний хувьд одоо хариулж байгаа юм аа. Алтуугийн гишүүнээ би бас тэр хитрхи мэддэг мэрэгэн жарахаатай хариулаагүй юм аа. Энэ хуулиар надад олгогдсон үүрэг үүргээ биелүүлж гин. Энийг та бас улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хууль болон улсын хурлын тухай хууль дээрээс нь байнгын хорооны дарга ямар үүрэгтэй байдгийг энэ дээрээс тэр ихтгэл уншсан хүн ямар үүрэгтэй байдгийг энэ бүгдийг бас нэг уншаа судлахаараа энэ дээр тодорхой болох байна. За тэр үндсэн хуультай холбоотой асуудал яагаад гэвэл үндсэн хуулиас ургаж гарч ирсэн асуудал үүсэж байгаа учраас үндсэн хуулийг хилэлцэх ажлыг тийм үү тэр үндэсний зөвшөлтийн комиссийн нарийн бичгийн дарга байсан. Монгол улсын ерөнхийлөгч комиссийн ахлаад ерөнхийл сайд орлоод би бас нарийн бичгийн дарга байсан. Ингээ бүх процесс байсан учраас би бас асуултанд тодруулж та бүхэнд бас нэмэлт мэдээлэл өгч байгаа юм аа. Энийг та бас зөв ойлгоороо. А бусдаар одоо хэдхэгийг бүх юм мэддэгтэй мэрэгэн жарахатаа бас яхаггүй шүү. А харин тэр таны тэр саяны ярьж байгаа тэр байнгын орон санал дүгэлт нь таны одоо хэлсэн саналыг тусгаагуудаас уучлал өчөө. Цаашдаас анхаараа. Гэхдээ олон гишүүн тусгах юм бол тэр хэмжээгээр одоо тийм санал дүгэлт бараас томроод явдаг. Агуулгаар нь бас зарчмын хувьд одоо ингээд бас нэгтгэж бас оруулах боломж олонж байдаг. Цаашдаас бидний үнийг анхаарч ажиллая энэ дээр бас танаас бас хүлцэл өчөө. За хууль санаачлах эрхийг маань хэтэрхий хаагаад боогод байна гэж. Одоо өнөөдөр хууль санаачлах эрхтэй гэдэг юм уу? Монгол улсын иргэн болгондоо сая төгрөг өгөө, сая 500 мөнгө өгөө гэж бидний боо эхэлж байсан 2008 онд. Тэрнээс бол эдийн засгийн юу боллоо? 68% татвар гээд нэг гишүүн гад босч ирээд гинтгэс хууль санаачлаад маргааш нь бид нар батлал явсан. Ямар асуудал болж байлаа? Одоо хүн болгонд юм үнгүй орон сууц өгөө гэж бүгдээрээ ярьж байдаг. Хүн болгоны цалин 5 сая болгоё гэж ярьж байдаг. Энэ болгоны шиг хууль болгоод санаачлаад явдаг. Ард түмэн дунд тэр нь яг хав 5 сая төгрөг цалинтай хүн болох болохыг хүснэ. А гэтэл Монгол улсын эдийн засгийн санхүү боломж чадах уу чадахгүй юу? Ингээ тэр хүн ард түмний баатар болдог. Их урлын одоо бас дэмжиг өгшөлтөнд дайсан болдог. Төр зас ард түмний санхүү бололцоо ойлгодоггүй. Нэг ийм л байдал байнг үүсдэг шүү дээ. Та нэг энэ зовлон таваас өөрөө биеэр амсаад ирсэн хүн. Ийм л үүднэс их урлын гишүүн тэр ерөнхийлөгч засгийн газрын бүрэн эрх гэж байдаг бол тэр бүрэн эрх гэдэг чинь эрхийн үүргийн нэгдэл байд юм аа. Эрхээ эдэлдэг байж ш тийм үү? Үүргээ биелүүлдэг байж эрхээ эдэлдэг байя. Бас нэг ард түмээ сонгогдсон юм бол ард түмний төлөөлж байгаа бол бас жоохон хариуцлагатай ухамсартай улс их орноо боддог юм сэтгэлтэй байя. Гэдэг үүднээс энэ асуудал яригдчих байгаа. А ингээд бид нэр тийм үү ярьж байгаад а ерөнхийлөгч маань тий өөрөө бас бүрэн эрхээ эдэлдэг байя. Эрх бүрэн эрхийн задлалч эрх бас үүрэг байд юм а. Тийм болохоор хууль санаачлах эрхийн хүрээ хязгаарыг тогтоох нь зөв юм байна. Энийг ингэж тогтоож өгье. Над дээрс тогтоо, их хурл дээрс тогтоо, засгийн газар дээрс тогтоо гэдэг асуудал ажлын хэсгээр яригдаад энэ яригдсан ярианы дагуунд үндсүүлэн нэмэлт өөрчлөсөн энэ хүрээндээ улсын хурлын тухай хууль өөрчлөлтөд харин а тэр үндсэн хуулийн агуулгаар оруулж ирсэн энэ дөрөв хэтрхий явс тийм үү хэтрүүлсэн асуудал болжээ гэдэг асуудал яригдж байгаа юм. А бусдаар одоо юу гэдгийг мэдээд чадаад а тэр хоёр хүн ярьсныгаа одоо би энд хийгээд байгаа юм бишээ. Энэ бол ажлын хэсгээр яригдсан, ажлын хэсгээр яригдж ойлголцож байж улсын хурлын үйл ажиллагаа гэсэн ихлээд хэлцсэн шийдэг дараад нь ажлын хэсэг байгуулагддаг. Ажлын хэсгээр ярилцдаг, ойлголцдог ардс намын одоо бүлэгтэй гэдэг нь бусдад видеоагч нартай ойлголцдог. Ингээд цааш ажлын хэсэг нь байнгын хороонд асуудал оруулдаг, байнгын ороо хилцээд чуулганд ордог, чуулганаар эсэл баталдаг. Энэ процессын ажлын хэсгээр болсон процессыг би ярьж байгаа. А бусдаар одоо хоёр хүн хоорондоо ярьчихвал тэрийг одоо хойл болгоод явж байгаа юм бишээ. Одоо өмнөх ерөнхийлөгчийн алдааг одоо энэ ерөнхийлөгч тогч байгаа юм ерөөсөй байхгүй. Энийг та бас нэг зөв ойлгож бас зөв ярьж байгаасаа гэж хэлж өгсөж байна. За одоо төврөд байгуулалтын байнгаар энэ хамгаалал гэж асуулна. За хоёр байнгын ороогоор хэлэлцсэн учраас бас төрийн байгуулалтын байнгаар хэлэлцэж байх үед гишүүдийн гаргасан санал байр суурь бас байнгын орооны саналуудыг бас тайлбарлах хэрэгтэй гэж ойлгоод байна л да. Тэгэхээр бид нар энэ үндсэн хуулийнхаа сая шинэ хийсэн өөрчлөлтийн зарчмаас юу ч ухарч болохгүй юм байна. Болохгүй.
Тэгэхээр бидний сая үндсэн хууль хэлсэн амин сүнс нь өрчлөлтийн амин сүнсийн нэг нь засаглалын тогтолцоо эрх мэдлийн хуваарлтыг шинжлэх асуудал байсан байхгүй шинжлэх асуудал. Тийм ч учраас өнөөдөр энэ үндсэн хуулийг бид нар хилцүүлгийг чинь ард түмнээсээ бид нар хилцүүлэг хийсэн. Ард түмний жившилцлөөр, улс төрийн намын жившилцлөөр за ерөнхийлөгч өөрөө даргалж бас энэ үндсэн хуулийн өөрчлөлтүүдийг хийх энэ санаа санаачлагуудыг гаргасан. Тэгэхээр бид нар бол хамгийн гол гурван зарчмал бидний үндсэн хуулийн өөрчлөлтөн дээр хийсэн шүү дээ. Цаашдаа Монголын төр яавал хариуцлагатай төртэй байх юм бэ гэдэг нэгдүгээр асуудал. Хариуцлагатай төртэй байх асуудал. Хоёрдугаарт нь Монгол төрийн ерөнхийлөгч, улсын их хурл, засгийн газрын хяналт тэнцвэрийн асуудлууд юу байх юм бэ? Хоёрдугаарт нь хяналт тэнцвэрийн асуудал, баланс чек гэж ярьдаг. За гуравдугаарт нь бол Монгол улсын улс төрийн бодлого тогтвортой байх тухайн асуудал. Төр өөрөө тогтвортой байх, бодлого нь өөрөө тогтвортой. Ийм гурван зарчим дээр үндслэж энэ үндсэн хуулийн өөрчлөлтүүд хийсэн. За бид нар одоо тэгээд нэг юм хэд хэдэн удаагийн энэ судалгаа одоо бид нар нэг жаахан хуульчтай энэ мэрэгжлийн байгууллагын хүмүүсийн үгийг сонсох нэг ийм цаг бол болцсон юм аа. Улс төрчдийн сэтгэлийн хөөрлөөр бид нар бол энэ асуудалд хандаж болохгүй гэж бодсон. Тэгээд энэ удирдлагын ахтын судалгаанаас гаргасан удирдлагын ахтынаас гаргасан энэ судалгаа байна л да. Монгол улсын төрийн тогтолцоонд ерөнхийлөгчийн байр суурь гэдэг. Энэ дээр энэ судалгаа маш сайн хийсэн судалгаа байна. Яг ерөнхийлөгчийн эрх мэдэлтэй асуудал, ерөнхийлөгчийн хууль санаачлах эрхтэй асуудлуудыг шинжлэх ухааны талаас нь тайлбарлсан. Яг манайтай ижил төстэй парламентын засаглалтаа мөртлөө ерөнхийлөгчийн ерөнхийлөгчдөө ийм 19 улсын тогтолцоог шинжилсэн ийм шинжилгээ судалгаа байгаад байхгүй. А тэгээ энэ төгөлөл дээр юу хэлсэн гэхээр ерөөсө Монгол улс нэгэнт парламентын засаглалтаа юм бол ерөнхийлөгчийн институтыг парламентын бүгд найрамдах улсын шалгуураар дэнслэх үүрэгтэй гэж. Дэнслэх үүрэгтэй. Ерөнхийлөгчийн хууль санаачлах эрх болон Монгол төрийн тогтолцоонд ерөнхийлөгчийн эзлэх байр суурьтай холбоотой асуудал улс төрийн өнцгөөс биш. Улс төрийн өнцгөөс биш. Шинжлэх ухаанчаар хандах шаардлагатай байна гэсэн энэ дүгнэлтийг хэлсэн байгаа байхгүй юу? Шинжлэх ухаанчаар хандах. Тэгэхээр тэр 19 улсын чинь бас ингээд үндсэндээ парламентын засгалтаа мөртлөө ерөнхийлөгчтэй энэ улсуудын чинь бараг үндсэндээ 10 улс нь болохоор ерөнхийлөгч нь хууль санаачлах эрхгүй дээ гэдэг юм. А гурван улс нь болохоор зөвхөн ерөнхийлөгч нь бол үндсэн хуулийн өөрчлөлттэй холбоотой асуудлыг санаачилдаг. А босод улсууд нь бол одоо хууль санаачлах бүрэн эрхтэйс хууль санаачлах бүрэн эрхтэй гурван улс байгаа байхгүй. Тэгэхээр бид нар энэ бол нэлээд онлын маргаан одоо улс төрийн жившилцлийн хүрээнд одоо хийгдсэн ийм л өөрчлөлтүүд байгаа. А тэгэхээр мэдээж одоо юу гэдгийг батлсан хуулиндэ улсын хурлын батлсан хуулин дээр бол бид нар тодорхой өөрчлөлтүүд хийж болно. А гэхдээ энэ бол хууль санаачлах эрхийн тухай, эрх мэдлийн тухай асуудал дээр бид нар залруулах хийх тухай асуудал яриад байгаа байхгүй юу? Тэнс нэг тийм айхтар одоо санаатайгаар хэсэг бүлэг болсууд нийлээд ерөнхийлөгчийн хууль санаачлах эрх талдсан юм шиг ийм байдлаар бид нар ингэж улс төрчийн өнцөг байдлаас бид нар ерөөсөө хандаж ярьж болохгүй байгаамаа, болохгүй. А тийм учраас бид нар одоо саяын тэр ерөнхийлөгчийн хууль санаачлах эрх мэдлийн хүрээний асуудал, улсын хурлын гишүүдийн хууль санаачлах хүрээний эрх мэдлийн асуудал, а засгийн газрын хууль санаачлах хүрээний эрх мэдлийн асуудлуудыг бол илүү тодруулах ийм шаардлага өнөөдөр үүсэж байгаа учраас тэр хүрээнд л бид нар энэ яриа энэ хэлцүүлгүүд хийх зүйтэй гэж би бодож байгаа. За одоо ихэнх хүн Төмөр Баатарын аюул сайхан асуудал.